Би төгшөөгийн сайн байцхан өгөх юм уу? Хөтлөнгөө барин тий, өөрөө хөснөрээ. За өөрөө хөснөрээ. Сайн байцхан уу? Өнөөдрийн болоог эхэлж байна аа, бид гурав. Бид дөрөв. Ноо бид дөрөв штэ. Хаан байна аа. Хаатли судалтай хаашаа араа суцсан байгаа. За яаж? Ээж одоо яг төрөний миний эсний хэлэн штэ. За. Сайн байна уу? Би төгшөөгийн хатан байж байна гэд гоё ингэ цоглог хэлсэн. Хатка байна. За, 1-2-3 и. Сайн байцхан уу? Би дэлгүүгийн хатка байна. Төвшөөгийн хатан байж тээ. За одоо тагт. Би төвшөөгийн хатан байж дөлгөөний төгсөө ээжнэ байна гэж хэлэн зай. За, 1-2-3 и. Сайн байцгаана уу? Би төвшөөгийн хатан байж дөлгөөний төрсөн ээжнэ байна. Йоо. За одоо бид нэг чинь үлээ. За одоо ингэнэ. Бид нар одоо гэр бүлээрээ юу руу явж байна? Шүнийн зах руу явж байна. Тэгээд шүнийн зах дээрээс юу авах вэ гэхээр бөмбөг авна. Шүнийн зах шүү дээ. Биш дүнжин гарав. Тий, дүнжин гарав зах руу. Тий, дүнжин гарав зах юм байна. Тийш явж. Энэ удаа ингээд бүх одоо зүгээр нь хийсэн шүү энэ араа. Бүс ингээд зүгцэн, энэ бүс нь зүгцэн байна. Бүс нь ингээд энэ оролгоор нь ороод зүгцэн. За, жолоочийн эсрэг талын суудлын ард талд буруу харуулад нэрээ үйд ингэж судлах хэрэгтэй юм байна лээ. Тэгээд өөрийнх нь бас ингэж энэ суудлынхын суудлавчийг бас хийчихсэн. За, Дагна бол нам утжээ. Дагна сэтгэлээ хэлээрэ. Дагнаг сэрээ хараа. Дагна. За, тэгээд одоо бид нар яг одоо миний төрж өссөн дош болох 13 дугаар хороолын дээр явж байна. За одоо удахгүй би өөрөө амьдэрчсэн гэрээ харуулна тий ээж. За ээж яг тэр үеэр явхад ямар ч тэтгэл төрөх нөө ээжийг харъя. За энэ бол манай параллел хөрш байр 12 дугаар байр. Одоо энэ цагаа энэ бөөрөнгө хэл дөрөв юм байгаагүй тий. Зөндөө баригдцаа. Яг аль байранд ирсэн юм? Одоо харъя. Nice. Матач цаа тий. Яг энэ байранд 3 сартай мэдж ирсэн байхгүй. Тэгээ 2 сартай. 80 онд манай энэ байр маань ашиглан орж. Тэгээ миний сурч ирсэн сургууль 81-р сургууль. Одоо уртлаар нь зөндөө юм бариад ингээ өөр харагддаг болчихжээ. Одоо манай гэр харагдчихин та яг. Манай хуучин гэр маань 3 цанх тэр харагдчихжээ. Энэ 3 цанх. Хамгийн дээдлийн 3 энэ дараалсан цанх байгаа. Тэр бол манайх. Тэр болшгон тэр цанхаар их юм шийдсэн. За яг энэ. За яг энэ. Энэ цанх шүү. За энэний балконыг та нар харж байна уу? Энэ балкон шилгүү байсан. Хамгийн дээдлийн 9 давхрын дараалсан 3 цанх байгаа. Одоо яг энэ дараалсан 3 шүү, энэ 3. Тэр 3 цанх бол манайх байлаа. Захийнхан манай аавын ажлын өрөө, тэгээд том өрөө, галтхооны өрөө гэсэн. Галтхооны өрөө чинь гадар шилгэхгүй хаад ээж бид нэс амар тонгоод үзсэн тий. Айгүй амар. Энэ гэрэл хайр мэдэрч шүү. Амар гээд байна тий. Та нар миний үсийг харж байна уу? Монгол ийм л салхитай байна шүү дээ. За энүүгээр нь авах юм. За. Энэ бол дүнжин гарав худалдааны төв. Сап. Сап. За энэ дүнжин гарав худалдааны төв ийм гоё юм байна. Орой 8 хүртэл ажилладаг юм байна. За дэлгүүнөө мань юм авах гэсэн чинь хэцүү байхгүй гэж. Тэгээд ийм орой явж байгаа. Орой олуулын сайхан ажилтгий. Энэ дүнжин гарын сурчлага биш шүү. Зүгээр үннийг л хэлж байна. За энэ зөндөө юм байна. Ер нь дүнжин гар бүр бүхэл юм нэг дор байдаг юм байна. Гайхалтай. Зян хөл өмгийн бөмбөг хаагаад явж байна. Энд бөмбөгнүүд байна. За. 2 3 хэдийг вэ? Шүү 3 бөмбөг 60 мянга. Яг юм аа 20 руу. Тэхүү. За. Тэгээ нэг ахмаа. Тэгээ үнгийн. Тэгээ 3 өөр өнгө авчих дөө. Тэгвэл сонирхолтой ш. Энэ амтнаас яаж хийхээ юм уу гэж үрдэнэ. Хийхгүй л амар шүү. Аа явах нүгүй. Өөртөө гаргачих ш та арай. Болно. Зэнг хөл өмгийнхэн бөмбөгийг авчлаа. Одоо хин ахад авчиж өгнө. Тий битэр чи ирээд одоо 2 сар болчихж ш. Тий. Африк явах бөмбөг авч байна. Африк хүүхдүүд одоо наа бөмбөгийг чи Монголоос ирсэн бөмбөг гэж өшөглөн шүү дээ. За.
Дагна том болж байна. Дагна том болоо. Яг зэ ингээд хоёр одоо наад нар чинь арилгүй фалмастер байгаа юм. Зэ өглөөний минь дагна. Дагна сахамарсан уу? Хүт гэт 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 хит хит хит. Юу юм болоо tie? Яа намаа уншчих юм. За өнөөдөр юу хий гэсэн төлөвлөгөөтэй энэ дагна. Та өнөөдөр хідэ удаа бай гэж бодож байна. Хм. Цай өглөөнийхэн цайгаа ууцсан. Оо за за за. Оо за зөндөө хим хиймээр байна уу? Тэгээ сандалнаас бас босчмоор л байна уу? Ай ай. Ай. Босхоо шин хөлийнээр аа яа хөлөө төр өргөцсөн байгааг юм. Хм. Тэр та одоо бороо хоолонд орох болж байгаа гэдгийг мэдэж байна уу дагна? Аа за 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 за. Оо тий тий. Оо тий мо. Ийм л яриа охин шүү дээ. Оо за за за. Аа дуулаад байгаа юм уу? Чамд дуу заагаагүй юмсан. Ямар дуу дуулаад вэ? За. За одоо яах гэж байгаа вэ арай? Тэрг хэлэх үү? За одоо бид гурав ачаргал ах та уулзаж өгөх гэж байна. Тэгээд өчигдөр харин 25 мянган төгрөгийн бөмбөгийг 3-ыг бүүнд нь авна гэж хагаад 20 мянгаар авсан байдаг юм. За тэгээд 20 мянганхын бөмбөг айгуу танартай энэ арай. Тий, за тэгээд бачаргал ах та уулзангаа бас ер нь юмнууд нь хэр бүрдэж байна гэж асууя. Аа тэгээд 28-нд явна. Тэгэхээр бас яг энүүтэй адилхан бөмбөг өгөхыг хүссэн хүмүүс бах юм бол бачаргал ахтай холбогдоод бөмбөг өгөөрөө. Яагаад бөмбөг гэж онцлоод байгаа вэ? Энэ жил бачаргал ах бөмбөг нэрээ өгдөө малгай хоёрыг авч явж байгаа. Тэгээ миний подкастаар төвшөө подкастаа энэ талаар нэлээд ярьсан байгаа бачаргал ахтай. Хэрвээ яг ямар учиртай яагаад бөмбөг өгөх гээд байгаа мэдхийг хүсэх юм бол төвшөө подкастыг бачаргал ахтай орсон дугаарыг үзээрэй. За одоо удахгүй бачаргал ахтай болцъё. Тэгээ өөр хүмүүс бас яриад бөмбөг үгээ барья гэх тэгээд би тэгээд нөгөө өөрийн ажил дээрээ санчихгүй за тэгж байгаа буулцаа тэнэс авна би авич дүргийгээ тэгээд ачаар санаа зов. Тэгээд би өөрөө очиад авчихё. Өнөө зэрэг одоо 28-нд явах юм чи явахгүй бас цай цай байна гэж гайгүй юм гэсэн. Босоод гацхыг зовоод хавчих уулцчих л байна. Та тэгээд юу яагараа? Аа, мундаг. Мундаг усуудад бидний мэндийг хүргээ, монголчууд бидний мэндийг хүргээд.
Колумбийн бөмбөгийн үгээрөө. Тэгээ сайхан болно. Та тэгээд энэ гой бас хувцааны гой талцсан. Таны хувцыг нэг харж. Танилцах юу? Тэгээд өмсөлт энэ таны хоёр дахь бакал байс тээ. Хоёр дахь бакал. Тэгээд явж ий. Аа, ер нь тэгээ бакалтайгаар явах уу? Бакалтайгаар гой яаг юм бэ? Ийм юм цагтаа болтон болтон өмсө. Ийм алга өмсгөл нөө. Орсын Сибирийн хязгаарт нэг юм тосхны нэг юм ахнар байдаг юм. Аа. Амдаа нэг дийлэг харагдаж шүү дээ хүмүүс гараад. Юу зарим нь юу гоё юм гээд зарим нь гайхаад. Орс морсын юу юм. Үс нэр бид гуру зураг авахлаагүй юм биш үү? Таны утсан дээр. Таны утсан дээр алий миний хар утсаа авчи. Энд дэр л авчи дөө. Селфи чи. За ганц. За. Эт зүгөрөө. Зүгээр. Ээ. Ээ дагаадхаар тиймэр гайха. За миний охид энд оройныхан гангараг хайчих чинь та хоёр. Юу амын зү. Үе миний хараа. Нёгийг л зүгэрч. Яа тийг ягаар энэ нэг зүгэрчтэй. Энд ингэ хөө хатас мартаа. Яа бурхан минь. Тэгна. Ай. Хүн болгож байгаа юм даа. Ай. Ийм ямар гоо ийм палаж байл байра. Эм бэс ийм багтчих гээд их тэр хадгалаа. Аа, за за за. Хөөй, хөөй нааша хараа хөөй. Өдөө ийм гоё хуцын нүүрс ядаж нүрээ нугаахгүй байсан. Харин тий. Нүүр нь ч унтаад осаад ирсэн нүүртэйгээ тэр чиг. Хөөй, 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 хөөй. Ай. Я. Хүмүүс нэг юм. Хүмүүс нэг юм. Тэр чинь хөлдөж өгч. Амар хэлж штэ ёо юм. Яг хөлдөж өгөх гэжсэн штэ. Тэг амар юм биш штэ гэдэг нь яг юу хэлж яана вэ гэхлээр яг тэр зэрэг юуса такси зөвхдөг. Аа. Автобус нь цагтаа ирэхгүй. Нэг хоёул яаж байгаа яг нэг төгжрлийн хэсгийг явуулчих. Тэр автобус хүлээж өчнөө зөксөө сүйлээ бүр хөлдөж өгөх гэж такси байрыг цаг зөксөө. Хөлний гутал хана гутал гэсэн гутал хөлдөөд юу н улан ингээ таг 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 гэж гатаа болоо улнаасаа хайраа. Тэгээ өвлийн гүртэггүй болтойтой явцсан байсан хамаг юм хайраа. Тэгээм голдоо хүртэл дарсан тий. Сүүлийн хэдэн жил дараа өөрөө дараа тэгээ хашираад өнөөдөр сэтгэлийн аим зоо завцалж эхэлсэн. Жон гоо шууд байв. Тэгээд сүүлийн 6 жил дараа өөрөө дарсан байдгийн. Тэгээд хамгийн гол нь битэри чинь яг хувцснууд хойноос ирж java. Тэгэж яг хуу нааш нүхээс юм өмнө ээжээр нэг хитэн цаасан хайрцагт очсон яг болсон тийм. Тэр дотор хайраа. Заар надад күртэг явуулсан юм. Хани төр дотор хайрыг би жирэмсэн болж байгаа юм шүү дээ. Монголд өмсчихсэн нэг юу байх вэ одоо? Тэр хаана гүрэв? Монголд өмсчихсэн сахин ихий. Тэр юу дотор юу дотор? Чи тэрийг гахаад үүш. Би тэрийг яг мөнх олцсон байгаа юм гэж сэтгэлдээ юм болсон байна. Аа нхийг зөвлөж дээ. Гэ тэр хайрцагнуу дотор ахар чи нөгөө. Хүмүүс энэ хоёр хаана өндөр дээр гарч байгаа болов? Блогч имигийн гэрт. Ань тий. Блогч имигийн гэрт ирсэн. Тэгээ блогч имигийн энэ өрөөг бит хоёр агуулах болгоцсон байгаа. Үзүүлэх юм яа. Би яг үзүүлэх гэж байна. За. Зайн бас амдэт манай агуулсан. Ийж харуул гайх юм байна. Ой гад гэрөө. Эх чи өөртөө юу гэсэн бөгөөд үү? Тэ. Тэ нүүчийг удаагаа очих. Нэг ямзал ямзал байгаа шүү. Тэ мэ. Айлгараа. За харихаа юу хараа наас олоод өглөө. Өш өөр зузаа юм юу вэ хараа? Оо, энэ надхаа гаргаад өгч чич. Наа я чи хэр вэ? Та үзүүл. Хэр юм бэ? Хани өмсчхөр вэ нү? Энэ яагаад гэж гаргаад авчих? Юу вэ? Монгол наач одоо надад баг 7 8 жил хүмүүс чинь яаж хараа. Шанх надад талсан энийг өмсөн ирсэн баггүй юу? Наач баг одоо надад 10 жил болчихлоо. Шүд айн болчихоо тий. Тэгээ энийг шийдрээ хараа. Үгүй ээ уултаа хараа. Шинээр шүү дээ. Шинээд тий. Үгүй тийм гоё гантад. Үгүй муухай болчих би одоо цэвэрлэх гээд байгаа. Юу цэвэрлэх вэ? Энэ гадны хайрцын цэвэрлэх гээд байгаа. Тэгж жаад энийг өмсөн. Өнөр нь хэрэг. Нүг юм яаж вэ? Та өмсөж тий. Наад чи ээж нэг юмд хадгалсан байгаа. Хадгалсан байгаа юмны үнрийг яаж гаргасан юм бэ? Ха? Бодуулсан. Бодуулаагүй. Яг оргөрөөл байгаа. Жохон гадаа
үлгэд одоо тийм күрт байхгүй юм дээ. Одоо хөтлөлт юм аяртлал өмсөн гэж юу? Төр өмс. Төр өмс байх. Тэгээд наачи чифтэрийнх мөн билүү? Оо тий ээжтэй яаг нөөс юм бол таа. Нөөс юм болчлаа. Ээж битээ хамаагүй авдар ухаад байл та. Бараг 4 жилийн өмн юм уу? 3 4 жилийн өмн. Нэгээд би хоёр керман шүү. Миний хөө өөрөөр кермаг нь оёроо гэж хэлээ явуул юм. Одоо бол таяаггүй. 4 жил болж байна. Тий. Ийм хоёр байга харин тий. Чи оёгоор таны охин ийм л байна. Үйлэнд уран охин чинь ийм л байна да ээж. Ээж цаад тэр ноосон замцыг та харуулад өгч чиж. Тэр өмсгөр цамц байна. На чи одоо багтж гин үе яаж. Голоол жоохон байсан. Одоо одоо сте жинк гэж холуу болохоор шүү. Тэ энэ зузаа авснуудаа гаргаж юмсэн юм. Наа чи хөшин замгартай аим агуултаа ял тэгэддэг л хөх. Одоо өөр хийж өгөх. Үш харин чих талчруу гоо. Чих талчруу. Нэг муу чих талчруу өгч. Энийг яах юм? Би ээжэд өмсүүлж байгаа. Цэвэрлэж болох уу? Тэ та нөмөрч би цэвэрлээт хэ. Харин тэ нөт талчруу байж өгдөг. Уу нэг юу алчих нь нойтой алчих. Нуу бол арайч биш шалны бол. Дагнаа энэ камерны хөлийг барьж байгаа. Тихгүй ээж. Өнөрт тамартай юм шив. Өнөрт ерөөс тийм байхгүй. Ингээд болоо. Яа чи надад яаж тань. Крем шиг нөгөө юу шиг л шээ. Та өнөрт танаа яаж нүд мөдөрч өсөхгүй байгаа юм тийч. Аа тийгээд болоо шээ. Ачуун наа нэг. Би ч юм төсөн шүү дээ. Би ч юм нойтой биш зүгээр юм ягаалч өрхсөн шүү дээ. Үгүй ээ. Хаанаа? Тахны битмийн уцгаа. Төвшөө намайг юм мартадсан чи тахны битмийн уцгаа. Ээ чи нүгэл хаа. Би юм нь юу болт юм бэ? Юм зүтгэж хүү. Би надад юу юм бит. Таа, одоо юм. За. Би надад харамсалтай юм ажиллаж байна. Би тэгтээ тань жоох үстэй л. Харамсалтай байдаг гэсэн. Зүгээр та надад 5 стаар өгч байгаа учраас юм. Тэг юм байсан. Тэг. Арайг юм байсан. Тэг. Ямар тааштай бай. Энэ бүшээтэй тийх яаж байгаа. Үзчих ингээд баян гомцдог байгаа. Адин ухтыг мань яаж ингэ хийх юм бэ? Арсэл бол ээж. Юм ямар ч үгүй. Одоо нэг арсын юм нөгөө юу байдаг штэ. Тэг. Таар миний өвлөнг хутлаа. Өө яг наадах чи одоо шивэдэс ирсэн. Өөр хэм нөө маш их чигтэй ихтэй ингээм шамшийцсан. Тийм ч юм аа надад 2 жилийн өвлийг сайхан даалгаж өгсөн тий. Юу л энэ хутлыг чи ээж надад авч өглөө үгүй юу? Юу л арай аа үгүй үгүй. Тийм дахиад авч өгсөн. Энэ вэрэм аа гэж юм шиг. Энэ маа. А би шивч вагабонд вагабонд. Энэ таамаар чанартай тий арай. Аамаарч. Би бол гутлыг үнэхээр амар өмсдөг. Тэ миний гутлыг хараал танаар мэдж байгаа хэрэг. Төвшөө бол гутлын хэрсэн сайн цэвэр өмсдөг. Илэг биш арс арс. Яг арс. Оо ди миний огны гутлгээс миний охин нэг ч гутл байхгүй. Байтгал байгаа. За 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 ийм л болд юм байна. Одоо наатаж ярьж байна. Одоо ямар? Оох. Үнэс үнэс нэр нь. Наатаж ярьж байгаа. Хүн оруулсан юм шиг ярьж. Ийм болголоо. Ийм болголоо. Үнэс нь тэгээд дараа нь цэвэр. Ийм болголоо. За. Өнөөдөр тагнамын 5 сарынхуу вакцина хийлгэх нь. Тэгээд одоо эмнэлэг дээр нь ирчихэд байж байна. Иш. Тэгэд ээж дагнаг төлгөн ойл нэг нэг аваад иш орсон байгаа.
Миний ах уу. Оо ингэрлүүгээ байна. Яриад штий. Оо тийм миний ах уу. Миний ах чинь сонь дойдор харагдчих юм шиг. Зүгээр байна. Харин тийх үү? Оо бас яриад транзишн.66 см 9 см. За сая дагнаман килограмм нь яг 5 сарын килограмм нь энд идэх юм бай. 66 см. Жингийн дутагдал байхгүй. Жингийн дутагдал байх. Өсөлтийн хоцрол байхгүй. Оо за яг л нормал явж. Тий яг сар өгөөд тэр чи өсөж. Аа сүгэ. Аа хөснө. Аа маш сайн өсөж байгаа юм байна шүү дагнаа чамайг. Зээ. Хөшгнүүдээ ингээ сайхан хийлээ. Угаагад хийцэн. Сүхөрхөн өнг ороод явчихлаа. Энэ охид чи бас ингээд мөлхөд сурах гал одоо ингээд бэлтгэлээ хангаал. За маргааш ихэд мөлхөд сурна шүү. За дагнаа. Дагнаа. Хм. Та маргааш ихэд мөлхөд сурж амжих уу? Амжихгүй юу? Хм. Хөй. Хөй хат хат. За нэг инеч. Хэт хэт. Тагна. Хат хат хат. Хана тат. Тагна ингл өөрөө л тааж ивэл. Хүй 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 хүй. Тагна. Хат тат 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 тат. Миний охин энэ гарны булчин эзний булчин өстө сайжирч байгаа хаа. За миний охин камер руу нааша мөлхөө хүрээд. Нааш. За дагнаг дуудара. Тагна. Тагна нааша яваара. Мөлхөрөө миний охин. Аа яа. Чи ээжигээ ирээдүйд бичлэгээс үзээрэй. Яа энэ ажилсаг ээж нь хараач тий. Амьдрын төлөө ээж нь залуу нашаа зориулсан. Яагаш амигаа ирээд. Цээд ээж нь яа энэ чөлөөдгийг зөгөрс. Дагнагийнхаа төлөө ээж нь ямар их юм хийсний миний ахын үзэн штий. Тий. Ээж нь чиний төлөө тархалсан. Хөөе, энэ охин сонсож байна уу энэ? Одоо шинэ жил болох гээд 7 хил байдгүй гардггүй. Шинэ жил болох гээд. Тэр 7 хилийг чи учрын олж. Шинэ жил болох гээд. Харин болцсон юм уу? Энэ болцоо. За тэгвэл галтагаар өлөглөө ш. За. За энэ охин. За хэлийн мөлхөдөг. Миний охин мөлхөрөө. Аврага яваара. Тагна. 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 Хөй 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 хөй. Тэй ёй ёй ёй. Тагна. Тэгсэн чи дахиад эн чинээс тэг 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 тэг. Хөө тэг тэг тэг. Тагна. Одоо аль нэр нь арах нь. Тагна. Хөй тагна. Тагна тагна тагна. Тагна тагна тагна. Тагна тагна тагна. Гари. Тагна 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 тагна. Энэ одоо айж маяга болчих тээ арай. Бүр энэ төр тийг тоглохгүй. Ма энэ хоёрыгоо бүр харсараага бүр өө энэ хоёрын байж л идэх ингээ болцсон. Чи гурдан мөлхө зүрээрээ зоо юу? За баяр та дагна. Баяр та. Баяр та. Баяр та. Эмэргүй сайн уу гэрэ?
Сайн уу гэж. Ингээ тарай. Сайн уу гэ. За. Сайн уу гэр. Ой ой ой. За. За сайн уу. Барьж авах гээд юм тий. За. Зи. За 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 за. За. Сайн уу. Тэгний ярих юм уу? За. Тэгний хаана ойлаа одоо? Пэтти гэдэг тэгээд үсний нэг самдаадах юм билээ. За энэ үсний нэг самн чи тэгээд чи яхан гой. Гой энийгээ заяа. Оролооны бодчих юм уу? За. За бид нар нөгөө логч имигийнхэн гэрт нүгэд ирсэн. Тэгээд одоо байраа ашиглалтанд ортлоо энэ жоохон амдрах юм шиг байна. Тэгээд логч имэ маань шивэдээс байран дээр гоё агаараа тойр цэвэрхэн байх шүү та гуру гэд айгуу сайн захисан байгаа. Тэгээ ээж тэлэхэд хөшгүүдийн аваад угаагаад сайхан шинээр үзгэд тавьчлаа. Зүгээр тоос байсан. Байсан шүү. Тэгээ одоо тэгээд тэр цаатлын гондлохны өрөөний бас одоо хөшгийг авч тавина. Тэгээ таны гэрийг гоё байраа ашиглалтанд ортлоо гоё харж байгаа. Тэгээ танд буцааж хүлээж өгнө. За тэгнэ ярих гэдэг юм ярих гэдэг. Тэгнэ имэдэ баярлаа гээлч. Имэдэ баярлаа гээл. Блогч имэ баярлаа гээлч. Зөндөл хүмүүс та яд нөгөө нэг байр авч ирэх гэдэг яасан бэ маас юм бэ гэвчтэйсэн тий. Нөгөө байр авч ирэх маш. Байр маань ашиглалтанд орж амжааг байна. Ашиглалтанд орох хараахан болоогүй удахгүй орно гэсэн. Тэгээ бидэд хүлээгээд тэр хугацаанд одоо 2-3 мурам нүүлээ. Тэгээ одоо хамгийн сүүлд бол одоо блокчейн имэгийнхаа гэрт нэрсэн байгаа. Тэгээд энд өмнө нь айл байсан учраас бас байж чадахгүйсэн. Одоо бол ингээд бид энэ чэнэ ирээд байж байгаа. А имэгийнхаа байрыг гантай тий дагна. Хамгийн гол нь чи. Чи муухай болгох юм шиг. Хамгийн гизүү үнэн чи явах. Аав ич хоёр явах. Цэрхэн байж чадна. Чи ил энэ шүлс мүсээ хамаагүй хаяад гэртээ имэгийнхэн гэртээ. Тий. За тэгээд имэгийнхэн гэрийг нь хүмүүс нэг хальт харуулчих тий. Имэд нас гэрийг ингээ хальт харуулчих. Гэр нь юм гоёор байгаа шүү. Гэр нь ингээд цэвэрхэн амьдарч байгаа шүү бид нар. Би бас нэг имэг харуулах заавал харуулах хэрэгтэй. Тэр нь болохоор өмнө нь бидэд нүүж ирээд энэ өрөөг цэвэрлж амжаагүй амар байсан. Гэтэ одоо бол энэ өрөөг маш цэвэрхэн юм ингээд агуулах болгосон байгаа. Агуулах. Түр зур ягаад тэгэхээр нөгөө буцаа тун удахгүй нүх учраас бүх юмаа гаргаж болохгүй. Тэгээд ара шивэдээс нөгөө өрт юм аа бүр өмнө явуулж исэн юмнууд ингээд байгаа учраас. Одоо тагна маань хөлд орох гэдэс. Мөлхөх төгсж байгаа учраас бид хоёрын хуримнаар бэлгэнд ирчихсэн хэвстэй арай. Тэгээ сая яг Монголд ирэхэд энэ хэвс маань шив шинээрээ байгаад яг дэлгээд ингээд харсан чинь амар хөөрхөн их хүүхдийн юм зургтай хэвсэж таарсан. Мөнх хоёрын гэрүүлээс Мөнх хоёр, Бадам гэрэл хоёр маань бид хоёрын хуримаар бэлгэлжсэн санагдаж байна. Наран Баатар эдэр маань энэ хэвсийг бэлгэлжсэн санагдаж байна. Тэгээд маш их баярлаа. Энэ хэвс одоо яг утга учраа өгч байгаа. Бид хоёр ингээд араас нөгөө нэг ямар ч одоо нүү юм аа нэрээгүй байгаа энэ нөхцөлд блогч юм эдээ тун утгахгүй байранд нь 100% супер засварыг дахин хийж өгөөд энэ байрыг инстаа үнхээр сайхан болгож буцааж хүлээл гэж өгнө. Яг өнгөрсөн 7 өдрийн 3-р өдөр төшөөтэр машин явдггүй өдрөөж таарад. Тэгээд нөгөө нимковсла тийм хүүтэн болно гэж бодоагүй. Тэгээ нимковцтай амар хоол газар бараг 2 цаг гарan 2 цаг шахуу. Ингээл энэ тэндээсэн замаа ээжтэйгээр гараад таксиа байх гэж үзээл автобусч ирэхгүй бүглэрсэн. Тэгээ амар удаа автобус үлээгээд таксиа байгаад таксиа байх гэж үзээ. Таксиа барихдаггүй. Сүүлдээ өөр нөгөө нэг өмсчээсэн гутлууд маань хавар намрын гутлааж таарад гутлын улнууд хөлдөөд тэгээд бүртээ голтой ортол таарсан. Сүүлийн хэдэн жил дарааг өөрөө дараад тэрнээс болоод бид хоёрын хоёул ингээд хоолоо өвдөд илийлээд амар болоод хоёлаа халуураад ээлжилж өвдөд төшөө бүр 39-40 хүртлэх халуураад за миний охин тэр бүхнийг тэр бүх өдрүүдийг дагнаад төвчж чадсан. Тэгээд ихч маань ирээ зөндөөх толсон цацагч ээ маш их баярласан шүү. Цацагч тий цагч ирж иж тусламслыг маань хийж өгч иж бид хоёр босож ирсэн. Тэрсний ээж бас хүүхдээ маань харж өгч иж бид хоёр босож ирсэн. Тэ маш их баярласан шүү гэж энэ талмаар нь заавал хэлмээр байна. Манай хаан дулаан авцалч яваарэ. Тэгээд та
таарч болохгүй шүү. Өвдөх юм бол тэгэл байхгүй. Бөөг зардал дээрэс нь бөөг цаг хугацаа дээрэс нь бөөг тэнхээ байхгүй болт юм билэ. Тэр өвдөж болохгүй юм байлээ шүү. Тэгээ одоо би тээр эмчилгээндээ явсаар байгаа. За за. Тим зүйл болсон шүү дээ нэрээ. Хүнд битгий хилээрээ хм дөө яриад байгаа. За баяртай. Би өнөөдөр гэрээсээ гарснаас хойш их олон удаа маатрах гэж хичээлээ. Гэвч миний маатралд явхаа байжээ. Амжилт талахгүй байж. Амжилт талахгүй байлжээ энэ гэр дотор. Төвшөө инехэ болж. Би зодгоо тайллаа. Юунаас вэ? Би гэрээсээ болоод комедигийн тайзан дээр хүчээ үзтгэв юм билүү? Ах. And all our tata, the spectators set on pedal, a crack for a call.